Скватрын талбайд албан ёсоор эхэлсэн. Энэ үйл ажиллагаанаас манай сурвалжлагч Дэлгэр Цэцэг бэлтгэсэн мэдээллийг одоо та бүхэнд хүргэе. Олон улсын хүүхд эрхийг хамгаалах энэ өдрийн баярын мэндийг үзэгч олон хүүхдүүд багшууд та бүхэндээ хүргэе. Бид төв талбаас үзэгч та бүхэнд хүүхдүүд багшууд та бүхэндээ зориулсан мэдчилгээ үргэж байна. За өнөөдөр төв талбай дээр та бүхэн харж байгаах нийслэлийн сэдв аргын тамгын газар хийгээд за Монголын сгийн газраас нээлтийн баярын нээлтийн үйл ажиллагааг цөөн байгуулалт бэлэн болсон байгаа. За нийтдээ 2000 авиаслаг багчуудын бөмбөлөгт парад явж өнгөрлөж за Монгол хүүхдийн эрхэмлэх 8 зүйлийг тунхаглан олон түмэнд танилцуулсан. За тэртээ 1924 онд анх хүүхдийн эрхийн тухай тунхаглал Женевт батлагдж байсан. За үүнээс хойш олон улсад хүүхдийн эрхийг хамгаалах асуудлыг илүү их анхаарч нэгдсэн бодлогод оруулж ирсэн байдаг. 1952 оноос эхлэн манай улс хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэж эхэлсэн. За ингээд 1995 онд их хурсын баяр болгон өөрчилсөн боловч за мэдээж зарим талуудаас шүүмжлэл гарсны үндсээр 2003 оноос эхлээд эргээд хүүхдийн баяр болсон баама. Ингээд өнөөдөр үйл ажиллагаанд хүүхдүүд та бүхэн анхаарлаа хандуулна уу? За одоо нэгдсэн бас бүжгийн том тэмцээн болох байгаа. За ингээд хүүхэд багчууд та бүхэн нэгдсэн арга хэмжээнд анхаарал хандуулна уу? Улаанбаатар хотоо хамгийн хүүхдэд таатай, хамгийн хүүхдэд ээлтэй хот болгохын төлөө бүгдээ зорьсон гэж хөдөлмөрж байгаа гэдэг нь хүүхдүүдтэй, түүний эцэг эхчүүдэд хэлхий хүсэж байна. За тэгээс энэ дэсэн бүхний зүйлийг хэлэх өглөө бид хүүхдийн төрхөөр явсан төрх газруудаар явсан энэ Улаанбаатар хотод 34 хүүхэд мэндэлсэн байдлаар бид тэр хүүхдүүдтэй баяр хүргэж бидний улам олоолаа болгож байгаа манай монголчуудын ам бүлийг нэмж байгаа хүүхдүүдтэй харахад их сайхан байсан гэдэг хэлхийг хүсэж байна. Сая Баттуулга дарга, Эрдэнэ дарга хоёр надад та бол их баярууд их баригч бол их цохих юм байна гэж хэлсэн. Тэгээ би бол нэр харсан чи их цохимоор харагдсан. Энэ бол хамгийн гайхалтай гоё ажил гэдгийг харна хэлмээр байна. Тэгээд энд хором цогсон та бүхэнтэй мөн одоо хүүхдүүд аав ээжт нь баярын мэнд хүргээд тэгээ хүүхдийн хүний эрхийн баярын хүүхдийн эрхийн өдрийн одоо үйл ажиллагаа нээсний мэдээлэл баярлалаа. Олонсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр 6-р сарын 1-нд хүүхдийн баярын галхад баярын мэндийг хүргэж байна. Баярлаа одоо хүчтгэлийн тайснаас Монголынхоо мянган мянган хүүхэд багчуудад хандан баярын мэндчилгээ дэвшүүлж өгөх хэлнө хэмээн Монгол улсын ерөнхий сайд хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргүүн Норвегийн Алтан Хуяг таныг Монголын бяцхан хүүхэд багчуудынхаа өмнө урьж байна. За энд хорон цогцолсон за өнөөдөр Монгол улс орон даяараа баяраа тэмдэглэж байгаа хүүхдүүдтэй, эцэг эхчүүдтэй баярын мэнд хүргэе бүгдээрээ. За би өнөөдөр бол ганцаараа бас ирээгүй. Манай гэр бүлийн зарим төлөөлөгчд ирсэн байгаа. Наашаа гараад ирэхгүй юу? Манай эхнэр бас зарим хүүхдүүдийнхээ хамт ирсэн байгаа. Эцэг их хурсын баяр учраас бид нар хамт ирсэн. За миний огтуд наашаа гүгэрээ. За Монгол улсын засгийн газраас Монголда бүгдээрээ сайхан амьдрья гэдэг ийм том хөтөлбөрийн дор бид нэр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За өнөөдөр ингээ харахад над их сайхан байна. Сүхбаатарын талбай нэлдээ ингээд хүүхэд аав ээж инээд нарган болсон инээмсэглэл дүүрэн хүмүүсээр дүүрсэн байгааг харахад их сайхан байна. Тэр төрийн ордон төм орондоос нэлдтэй болоод тэрийгээр бас манай хүмүүс явж байгаад би их баярлж байна. Өчигдөр бид нэр хүүхдийнхээ баярт ямар бэлэг барьдгийм билээ гэж их олон хоног бодож байгаад өчигдөр байгалаар гойсон хүүхдүүд гэдэг ийм сэдвтэ учраас энэ төрийн ордын ард талын цэцэрлэгийг нээлттэй болгосон шүү гэдгийг би та бүхэндээ хэлье. Төрийн ордын ардлынхаа цэцэрлэг сайхан салхилаараа. За наашир манайхаас
За манай гэр бүлийн төлөөлөгчдийн зарим нь ирсэн байгаа манай эхнэр сэлэнгээ. За манай энэ охин Анунго гэдгийг одоо 5 дугаар анги алгасаа 7-д орно. За энэ Оюула гэдэг охин байгаа. Ундра гэдэг охин байгаа. Манай Ундра гэдэг охин байна. Одоо энэ жил намар сургуульд орно. За манай хамгийн жоохон гэр бүлийн гишүүн байна энэ Оюула гэдэг охин байгаа. 5 сартаа ийм охинтой шүү. За тэгээ Монголын үр сад улам болон болтхой Монголын хүүхэд бүхэн аз жаргалтай инээмсэглэл дүүрэн сайхан амьдрах болтугай. Баярлалаа та бүхэндээ. Баяр мэндийг дахин хүргэе. Хүүхэд багчууд та бүхэн хэрвээ төв талбай дээр эцэг эхтэйгээ ирэх гэж байгаа бол за төв талбайд нэгцэн арга хэмжээ олж байгаас гадна бүхий л үйлчлэхний байгууллагууд бас хурж ирж хүүхэд багчууд та бүхэнд өөрсдийнхөө үйлчлэгийг хүргэж байгаа юм. За ингээд хэрвээ хүүхэд багчууд та бүхэн анзаарч байгаа бол талбай маань маш цэвэрхэн байгаа. За хүүхэд багчууд та бүхнийг цэвэрхэн орчинд баярласаа гэж үзэн ах эгч нар нь бас төв талбайг өчлөр шун угааж цэвэрлсэн байгаа учраас хэрвээ хүүхэд багчууд та бүхэн ээж аавтайгаа төв талбай дээр ирж баярлж байгаа бол ер нь өнөөдөр баярынхаа өдөр хогоо хогийн саунд найж бити хог гудамж талбайда хаяарэ гэж эгэл үзэ ах эгч нар нь хэлж байна. За түүнээс гадна төв талбай дээр ирсэн хүүхдүүд та бүхэн хэрвээ одоо өвдөж зоох юм бол төв талбай хоёр талд бас эмнэлгийн тусламж үйлчлэгийг хүлээн авах боломжтой байгаа. За ингээд мэдээж ээж аав нар ч гэсэндээ өр хүүхдтэйгээ авч аваад хүүхдийнх нь бие юм уу эсвэл өндөр настай хүмүүс юм маань бие нь муудах тохиолдол хотын төв орчимд явж байгаа бол төв талбай хоёр талд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг бэлэн байгаа юм шүү гэдэг үргэлээ. За өнөөдөр мөн улсын их төлхүүрийн том шилэн хороонуудын хүүхдүүд та бүхэн сайн мэднэ. За тэр шилэн хороонуудын бүгдийнхэн хүүхдүүдийн гар зургийн үзэсгэлэнгээр дүүргсэн байна лээ. Та бүхэн тэнд очиж бас үзэсгэлэн үзэж болох нь за мөн үндэсний түүхийн музейд хүүхдийн гар зургийн үзэсгэлэн гарч байгаа. За ингээд төв талбай дээр бол маш олон арга хэмжээнүүд болж байна. За мөн бүхэл байгууллагууд бас та бүхэнд зориулж тусгай хөтөлбөр гаргасан байгаа. Монголын улаан цагалмаа нийгэмлэг, Монголын скаутын холбооноос за байгаль эхлэлхийг хамгаалах энэ чиглэлд бид юу хийх ёстой юм бэ? Хүүхэд багчууд яаж байгальхийг хамгаалах ёстой юм бэ гэдэг дээр гар зургийн үзэсгэлэн за мөн бас та бүхэнд зураг танилцуулга мэдээлэл өгж байгаа гэдгийг хүргэе. За энэ удаагийн бас хүүхдийн баярыг энэ жил нийслэл хотод байгаль эхлэлхийг хамгаалах нь гэр бүлээс эхтэй гэдэг энэ ураандар үргэлжлэн явуулж байгаа юм шүү. Ингээд хүүхэд багчууд та бүхэн сайхан баярлаарай. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн Баянзүрх